Хайраа. Хайраа. Ямар хоол хийх вэ? А? Өөрөө мэдээ, тэгээ хийгээч тий. За, тэгээ би нөгөөдгөө хийчихв нөө байнга хийдгээ. Тэгээ штэ тэгээ. За тэгээ тэгээ. Маха гаргахаа мартсан. Жоохон гэсгээчгүй арай маха. А? Гэсгээчгүй. Тэгээ штэ тэгээ, ямар лайтай юм бэ? Яа. Хөөе. А? Өчигдрийн хоёулан чи үзээд байсан нөгөө кино чинь хаана байлаа? Гаргаад Харин мэдэж байгаа ш тэр киног. Нөгөө нэг ийм өндөр залуу нэг айгуу тий, нэг залуутай, тий. залуутай кино. Аа, энэ штэ. Энэ биш штэ. Яагаад вэ өчигдрийн? Биш байна. Биш байна. Аа, энэ тий. Аа, тийнээс гоё киноос. Энэ хөл барь. Хөл барь за. Доошоо барь. Аа, доошоо барих юм. Үзүүр авина. Аа, за үзүүр. Яа. Яа, ясаар. Бэл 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 бэл. Чи шал угаа. Шал угаа. Харин өглөө угаасан шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ? 2 цаг тутам чийгтэй цэвэрлэгээ хийж мэдгүй чи. Аа, шалаа. Хоолоо аргаад байсан. Чийгтэй цэвэрлэгээ хийгээгүй байсан байх шүү дээ. Тэгээ штэ шалаа. За. Киног үзэж юм нэр киног үзэж. За. За, миний хоол идчих. За. За. За, миний тэгээ хоол идээд гарахдаа хогоо аваад гараарай зэ. Хогоо асгачих. Аа? Хогоо асгачих. Би хогоо асгах юм уу? Үгүй тэгээ асгачихаач тэ яавал. Ээ, чи одоо юу яриад байгаа юм бэ? Монгол эр хүний хийморь дундаа мулдаанд орчихдог юм байгаа сте хог асгахаар чи. За, тэгэл байх л та. Тэгвэл харин хоёлаа босч явж хүнсээ цуглуул идэх үү? Би тэр авгай ажилч дагаж авч яах юм? Үгүй хайр чинь юм өргөдөг юм байгаа үстэн. Аа, одоо чи юм юу ч өргөө явж байвал хүмүүс хараад эхнэртээ дээрэлхүүлдэг. Хач амьсгаа байна, амьсгаа байна. Хүн муу байлээ. За. За өөрөө. За тэгээ. Тийм дээр өргөө гаргаад ирэх юм чи юу сүртэй. Арка. Хараа. Мөнгө байна уу? Байгаа яах чаа? Надад өгчөж. Юу яриад байгаа юм бэ? Харин хэрэгтэй байна. Өчигдөр мөнгө өгөө үстэй. Тэр чинь тэгэл амархан дуусчих штэ. Эргэлээнд хүрэхгүй штэ. Чи цалин буусан гэвс тэ. Тэгсэн л дээ, тэгэхэд юу авч дуусгаад байт юм бэ? Шилжүүлчих одоо шилжүүлчих. Тэгээ би юм цэвэрлж штэ дуусгаа. Тэгэл шилжүүлчих л дээ, би гарах гээд байна штэ. Оо. За. Чи нээрээ явах гээд уу? Салъя хоёлаа Арука заа юу. Тэнд надад дурласан сайхан хүүхэн байна. Чи өөрийгөө хар даа. Угхаагүй, арчаагүй, заваарсан хэн ч харсан тийм хайр хүргэмээр биш вэ. Хоёлаа салъя Арука. За юу. Би яг юу буруу хийсэн юм бэ? Чиний сэтгэл дутаж чинь заа юу. Хоёлаа салъя Арука. Ярилцъя л та тү. Үгүй чи юу бодоод байгаа юм бэ? А? Ямаа хэлдэ наад. А за харь болцсон юм. Харь би юу хогоо асгачаад ороод ирэх үү? За тэг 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 тэг. Хог аймар их болцсон байл. Хурдан асгачаад ир. За. Наадах тэгээ ирээд дуусгаарай чи. За. Хөөе удваа чи. За. Та нэг ажилгүй. Арука. Сайн уу Арай? Чи энд юу хийж байгаа? Чиний ажилд туслах гээл. Арука, намайг уучлаарай. Чи зүгээр явчих төхөө. Арука. Би ажилтай байна, чи Би чамд хайртай шүү дээ. Чи зүгээр болиоч тээ, ямар трат юм бэ? Хоёлаа буцаад нийлээ л дээ Арука. Сайн байна хаа. Сайн байна уу? Сайн. Та юу сонирхож байна? Би яг нэг шинэ байранд орсон юм а. Тэгээ нэг унтлахын өрөө, зочны өрөөнд бас нэг абажур сонирхоод. Гэрэл аягүй чухал болсон юм биш үү, Тийм шүү дээ. Таны сэтгэл санаанд бас аягүй хэрэгтэй юм. Тэгээд харин юу танайхыг харин сайн бас их гоё өргөн сонголттой гэж сонсоод тэгээд. За, тэгвэл та намайг дагаа явчих хаа. За, өгрөөд байгаа тийч. Уучлаарай. Та хоёр хоёр хүнийгээ танд юм уу? А? Хэзээ танилцсан юм? Залуу чи. Залуу. Хэзээ танилцсан юм? Чи яах гэдэг юм? Цаашаа явал та. Чи яах гэдэг юм бэ? Зүгээр хэлчихээ. Яа, уучлаарай. Залуу. Энэ манай тэрөөсөө хамааралгүй хүн шүү. Чи ийшээ байж та. Ийшээ явчих хаа. За, манай хахаа ийм сетэд гаргасан байгаа. Тэр нь юу гэж байгаа вэ гэхлээр унтлахын өрөө гал тогоо том өрөөнд зориулсан ийм хос ийм гэрэлнүүд байгаа гэсэн. Тэ? Тийм. А, одоо энэ жишээ нь зочны өрөө, тэр гал тогоо ингээ унтлахын өрөөгөө явчих. Тийм, ингээ хосоороо. А, энд бас адилхан гэсэн үг үү те? Тийм, энэ эдгээр ч гэсэн адилхан. Тэгээ дээрэс нь ахаа манай загварууд тавхан ширхэг ирдэг учраас та өөр газар яг энэ гэрэлтүүдийг олж харахгүй гэсэн үг. Тэгээд та дээрэс нь хүссэн загвараа захиалах боломжтой. А, захиалгаар хийлгэж болох юм байна тийм үү? Зүгээр ярьчих хөөе. Яах гэдэг юм чи одоо? Тэгээ дээрэс нь ахаа манайх 20-50% хямдрал зарласан. Чи яах гэдэг юм? Чи зүгээр ярьчих. Чи одоо яах гэдэг юм бэ? Чи түр цааш байл та. Тэгээд ахаа манайх юу яаж байгаа ш худалдаа авсан үнэн мөнгөөсөө шалтгаалаад гарын бэлэгтэй байгаа. А, бэлэг тэр нь юу юу? А, та сонголтоороо ийм том цэцгнүүд байна. Ханын гэрэл байна, ор хөлтэй даавнууд гээд гурван төрлийн бэлэг та сонголтоороо авч болно гэсэн үг. За, уг нь яг шинэ болж байгаа айлд хэрэгтэй л юм байна л да. Тэгээд дээрэс нь ахаа та манайхаас худалдаа авалт хийх юм бол манайх хүргэлт нь үнэгүй очиж суурилуулаад өгнө гэсэн үг. Үнэгүй суурилуулчих юм уу те? За. Тэгвэл эн чи одоо бараг. За, та алийг сонирхож байна? За, би жоох энэгээр явж үзэж байгаад тэгээд хоёулаа буцаад уулзъя. За, тэгээ. За. Чи яах гэдэг юм бэ? Чи яагаад байгаа юм? Чи энд юу хийж байгаа? Чи энэ залуу чи юу юм? А? Чи салаа шууд найз залуутай болсон юм аа? Ямар ичмээр юм бэ хөө? Миний найз залуу байсан ч гэсэн чамд ямар хамаатай юм? Би чиний нөхөр. Хоёулаа салаа удчих. Чи ямар өрөвдөлтэй юм бэ? Чи одоо яг үнэндээ аягүй өрөвдөлтэй харагдаж байна. Чамд эр хүний зан чанар жудаг гэж юм ерөөсөө алга. Хөөе, би чамаас салсандаа маш их баярлж байна заяа. Одоо чи зүгээр эндээс явчих дөө. За, та сонголтоо хийсэн ахаа. А, за, ер нь харлаа. Юу юм бэ? За, ямар ч байсан танайх 20-50% хямдарсан юм байна те. За, суурилуулалт хүргэлт үнэгүй байна. За, тэгээд ямар ч байсан лимит загварууд байд юм байна шүү дээ те. Тий. Тэр өөр газрууд байхгүй. Тэгэхээр таалагдчих юу юм. Би бас нэр эрэгтэй болохоор бас сайн мэдэхгүй байна. Та юу яачих? Надад гоё зөвлөөд сонгоход туслаад өгөх үү? Тэгэл тахаа болно шүү дээ. За, та шиш явчих. Наа дагаа яваарай. Хайч тийм бэ?